Миний амьдрал чинийхтэй адилхан гоё биш. Миний ертөнцид намайг өдрөөс өдөр дурамшуулж, сэтгэл өөдрөг болгож өгдөг гайхалтай найз охид гэж байхгүй. Гайхалтай сайн найзууд ч үгүй. Тайван зөөлөн ээж мөн найз залууч байхгүй. Чи миний нууц дэвтрийг уншсан бай. Тэгэхээр бид адилхан байсан байна. Чи бид хоёр. Тоглоод байна уу? Би чамаас эсрэг. Надад юу ч байхгүй. Зөвхөн өвдөлт, зовлон, тэр аймшигт Клой Буржуа. Надад бүх амьдралын минь турш зовлон учруулсан. Харин супер хүч надад шидэт эрдэнсийн итгэл өгдөг. Одоо намайг дахин хэн ч зовохгүй. Бидэнд нэг ч ижил зүйл байхгүй. Чи буруу бодож байна. Хэрвээ чи миний дэвтрийг уншсан бол амархан биш гэдгийг мэдэж байгаа. Бүх зүйл ихэвчлэн нарийн үзснээс л бэхлэгдсэн мэт байдаг. Би ч бас их уралсан, бас их гэмтсэн, би ч бас айсан.